My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 11 ганхүүгийн жаргалмаа. Өнгөнгөөр айнывчийн хатин бодомжаан өвлийн өлрант гэрэлний минь саруулхаан баяр хүргэе. Энэ одоо хизээч байгаагүй хөвлөр байна л да. Шал өөр стилээр өөр одоо жаргалмаг харахад бас миний хувьд бол бас гоё санагдлаа. Аз туршсан гэх юм уу? Тэр нь бол надад бол тэр хичээл хөдөлмөр нь бол илүү их надад бол үнэлүүштэй, хөндлөштэй санагдлаа. Яа хүмүүсийн дуулаас сурцсан хайртай уран бүтээлээг ингэж эвдэнэ гэдэг чинь нэг талаас маш том зориг. Би бол джаз сонсох маш дуртай. Тийм учраас миний хувьд бол одоо юу гэдэг джаз бол эргчлөө өнөөдрийн хувьд бол миний хувьд хамгийн сонирхолтой хэсэг байлаа. Баяр хүргэе, амжилт хүсье. Ямар дуу таарах бол гэж амар айсан. Би яг нөгөө би чи бас нэг юм вокалны хоолойтой юм штэ. Айж айж байгаа сугалсан тэгсэн чи харин ашиггүй Арын Баатар Гавьятийн дуу таарсан. Маш хоёр одоо бас мундаг хоёр дуучны нийлж дуулж одоо дуусгадаг дуу ганцаараа дууллаа. Тэгээд ёстой нөгөө ажил хэвэл дуустталтаа ус хэвэл уустал гэдэг шиг. Үнэхээр одоо бас дуустал нь бол сайн дуулаа. Төгсвөл эдэрийг бол маш гоё барьлаа шүү дээ. Яг гоё ингээсээ гэдээ дотроо бодож ирсэн чинь яг тэгж гоё хийж чадлаа. Сонгодог урлагт өөрийгөө яг энэ одоо нэг урлагийн чинь нэг том мод гэж төсөөлөх юм бол нэг томоохон мөчр дээр өөрийгөө сорьж явна шүү дээ тий. Нэг сайхан гоё цэцгэлсэн мод гэж тооцоход л тэр мөчр дээр явж юм. Тэгээд энэ сайхан урлагийг сонгож авсан бол толтол нь одоо энийг өнгө оруулж өөрийгөө дайчил сорьж цаашаа хичээгэрэй гэж өөрт чинь амжилт өрөөмөр байна. Жаргалмаа. Үнэхээр сайхан санагдаж байна энэ дөө. Үзээд сууж байгаа хүн болгон үзээд сууж байгаа хүн болгон чамд ад жаргал хүсэж байгаа. Хайрыг хүсэж байгаа. Зүрх сэтгэл төртөл дууллаа. Ямар сайх ухаанаар дуулваа энэ дөө. Нэг л нэг тийм ухаан үнэртэж ингээд бүр өөрийн ихгүй ингээд би бүр ингээд сэтгэл маань ингээд бүр ингээд дотроо чимээд сонслоо. Тэр их нот үг бүх цэг таслал болгоныг яг ингэж бүгднгийн нандин сэтгэлээсээ ингэж гаргаж байгаа нь надад үнэхээр сайхан санагдлаа. Өстө гоё харагдчихээн аа. За тэгээ бүх шүүгчт маань хилцсэн угаасаа. Үнэхээр супер одоо юу ярих вэ те энэ дуулалттай. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 11 ганхүүгийн жаргалмаа.